Багшийн хөгжлийн тухай хуулийн төслийг бас хууль санаачлал бүрийн эрхийн хүрээнд энэ хоёр гишүүнтэй өргөн мэдүүлсэн. 6 дугаар сарын 15-нд өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн хуулийн дагуу парламентийн веб хуудсанд тавигдаад саналуудаа авагдсан. 12 оноос хойш одоо энэ үйл ажиллагааг явуулаад 1000 багшийн уулзалт, нийслэлийн зөвлөгөө, 21 аймгийн багш нараас сонсон хэлэлцүүлэг, сая хуулийн төслийн танилцуулгын нийслэлийн 9 дүүргийн хэмжээнд зохион байгуулж багшийн хөгжлийн форум зохион байгуулсан 100,000 багш оролцсон судалгаа хэлэлцүүлгүүдийг явууллаа. Үүний үр дүнд багшийн хөгжлийн тухай хуулийн төслийг өргөн мэдүүлсэн. Гэтэл одоо ингээд энэ асуудлыг энэ их улс төржилтийнхөө одоо дундуур ингээд хэрчээ хайчих гээд байгаа юм бөгөөд би санаа зовоод байгаа. Тэгээ өнөөдөр одоо ингээд ардчилсан намын бүлгээс багш нарын хууль дээр завсралга авъя гэдэг ийм санал оруулж байгаа юм биш. Би нэг л юм бодоод байгаа. Анхны хэлэлцүүлгүүдээр саналаа аваа ажлын системд оруулаад ингээд явж болно шүү дээ. Тэр парламентийн хууц дээр байсан засгийн газрын хурлаар орцсон шүү дээ. Тэр материал ирээгүй гэдэг нэг юм үндэслэл яриад байгаа. 6 сарын 15-нд бол энэ өргөн мэдүүлэгдсэн. Хууль тогтоомжийн хуулийн дагуу энэ тандан судлал гаргачлууд энэ үнэлгээ бүх зүйл нь хийгдсэн. Ийм асуудал байгаад байгаа юм а. Тэг яагаад ингэ завсарлага аваад байгаа юм бэ? Монголын багш нарт ингэж бас хандаж болох юм уу гэмүү. Би бол энийг 4 жил ярьж байгаа. Тэг одоо ингээд бас их хурлд орж ирээд энэ багшийн хуулийг баталгуулчихынсэн гэдээ үди хүртэл явлаа. Бүх газар бүх тойрог дээр энэ багшийн асуудал байгаа. Тийм учраас энэ багшийн хөгжлийн асуудал дээр улс төржилтөө зогсоогоод энэ хуулийг явуулчаач. Өнөөдөр ардчилсан намын бүлгийн зүгээс завсарлага авах хугацаагаа энэ наашлуулаа. Энэ 5 хоног завсарлага авах гэдэг ингээд яриад суудаг юм. 9-р сарын 1-ээс хичээл эхлэн хичээлийн шинжил. Тэр үед багшийн хөгжлийн асуудлуудыг хөгжлийн баталгаа хуульчилж өгсөв. Финланд, Сингапур, энэ Кыргыз гэдэг олон орнуудад багшийн хөгжлийн асуудлыг тусгаад өгсөн байна. Өнөөдөр багш нар алийн болгон 534 сая төгрөгийн цалин аваад эхний жилээ авна 10 жилийн дараа 40 сая төгрөгөөр нэмэгдэх тогтолцоотой байх юм. Алийн болгон Солонгосын элчингийн үүдэнд очролж явах юм. Боолын хөдөлмөр эрхэлж явах юм. Солонгост очиод хар ажил хийхээр багш би багшилж исэн Монголд гэж хэлэхээсээ дээр ичдэг шүү дээ. Одоо ийм байдлыг өөрчлөе. Багшийг ажлын байран дээр одоо хөгжих болцоогоор нь хангая. Дээрээс нь багшийн нэр хүндийг хуулиар хамгаалъя. Багшийн хөгжлийн баталгааг нь хуульчилж өгөө гэдэг олон улсын жишгт нийцүүлээд энэ багшийн хөгжлийн хуулийн төслийг ингээ өргөн мэдүүлж байгаа. Энэ бүр хангалттай хийгдсэн. Нийслэлийн 9 дүүргийн бүх багш нар мэдж байгаа. Монголын багш нар бүгдээрээ мэдж байгаа. Өнөөдөр Бразил улс дэлхий дээр рекорд эвдээд 34 хүүхэдтэй нэг багш ажиллаж байна гэдэг дэлхий дахин гайхан шагшиж байгаа бол манай 61 багш нэг хүүхэдтэй ажиллаж байгаа. Тийм учраас үүний төлөө анхаарал хандуулахаас өөр арга гарч байхгүй. Дээрээс нь төрийн албаны хууль хэлэлцэж байгаа. Төрийн албаны хуулийн дээр зарчмын зөрүүтэй санал гаргаад төрийн үйлчилгээний албан тушаал дээр тэр удаан жилийн нэмэгдлийн асуудлыг дээрээс нь 36 сарын цалинтай тэнцэх хэмжээний нөхөн олгуур олгох асуудлыг хоёулангийн төрийн албаны одон шинжилсэн найруулд ороод өгч байгаа. Ингээд багшийн хөгжлийн хуулийг бид нэг хамтдаа баталчвал 10 сард боловсролын багц хуулаа уйлдуулад явчих юм бол энэ салбарын асуудал чинь зөв голдрлороо явна. Дээрээс нь 2016-аас 2020 оны засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт багш эмч эмнэлгийн ажилтнуудын ачаалал, ур чадвар, мэрэгжил, ажлын үр дүн, ажилсан жилээс нь хамаарат цалин ус урамшуулын тогтолцоог бий болгоно гэж засгийн газрын хөтөлбөр байгаа. Энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд багшийн хөгжлийн хувь зайлшгүй шаардлагатай. Багшаа хөгжүүлэхгүйгээр хүнөө хөгжүүлэхгүй. Хүнөө хөгжүүлээгүй улсыг ямар хөгжөлтөө орно гэх юм бэ? Тэгэхээр энэ бүх асуудлыг энэ хөгжлийн баталгааны хуулиар оруулж ирээд төрийн албаныхаа хуультай уялдуулаад тэгээд 10 сард боловсролынхаа багц хуулийг явуулъя гэсэн. Тэгэхгүй одоо ингээд өдийн үртэл ярьж авсан зүйл маань нэр үнэхээр гомдолтой байна. Өдийн үртэл ярьж аваад энэ олон хилцүүлгүүдийг хийгээд Монголын олон мянган багш нар дэмжиж байгаа хуулийг ингээд гацаагаад ингээд суугаад байдаг. Тэр улс төр нь яах вэ? Чи ажил явмаар шүү дээ. Зуны хугацаанд хууль тогтоомжоо олон нийтэд танилцуулаад ингээд 9-р сарын 1-ээс багш нар маань нэг өөр ингэсэн хуультай болоод нэр хүнд нь хамгаалагдаж явахгүй бол дурын эцэг эхчүүд хурж ирээл багш нарыг дээрлэгдэг, дарамтлагдаг, үл тоодог, багш мэрэгжлийг эзэмшиг гэдэг хүүхдүүд өнөөдөр 3% хувьтай байна гэж сая судалгаа авлаа шүү дээ. 10 жил төгсөж байгаа хүүхдүүдээс 3% нь багш болъё гэж байгаа шүү дээ. Монгол улс ч багшгүй болох гээд байна. Тэр утгаараа энэ төрийн албаны өнөөдрийг хилцгэж байгаа хууль дээр багш эмчийг тэр удаан жилийн нэмэгдэл 36 сарын цалинтай тэнцэх нөхөн олгыг оруулна гэж төрийн албаны хууль одоо ингээд батлагдах гээд байна. Тэгээ энэ болгоныг ингээл улс төржүүлэл гацаагаад баймааргүй байх юм аа. Тэр үнэхээр одоо гомдолтой байна. Тэгэхээр би бас пүрэвд орж гүшүүн бас бүлгийн дэд дарга бас олон багш нарын гэр бүлээс одоо гаралтай гэж та хэлсэн. Тэгээ Эрдэнэт дарга бол одоо энэ хуулийг явуулаад өгөө. Би бол энд нэр айгүй гомдолтой байна. Тэгээ энэ хуулийг өнөөдөр хэлцүүлээд өгөөч гэж хичээнгүүлэн хүсэж байна аа. Ардчилсан намын бүлгээс хичээн. За. Жэнк хоёр